Клон Том зах бол Бангкок хотын зүрх нь гэж хэлж болно. Энхийн гудамжинд гомьтой шүлмэтийн шинхэн хоолноос эхлээд гутал хувцс бэлэг дурсгал гээд бүхэл зүйлс худалдаалагддаг. Хизээнэс Бангкокийн гудамж талбай хэмт хоол гэр ахуйн барааны худалдаагаараа алдартай байсан. Ялангуяа жуулчдад энэ нь ихээхэн таалагддаг. Гэхдээ одоо нөхцөл байдал өөрчлөгдөхөд хүрээд байна. Жижиглэн худалдаагаар дээрээс худалдаа эрхлэгчд явган хүний замыг эзэмшиж байгааг эсэргүүцсэн. Явган хүний замыг явган зорчигчдад өв нэртэй аян фэйсбүүкээр өрнөж 8000 гаруй хүний лайкийг аваад байгаа юм. Хурдацтай тэлж байгаа хотод явган хүний явах зам талбай байхгүй болж байгааг эрх баригчид ч зөвшөөрч гудамжинд худалдаа эрхлэгчдийг цөөлөх арга хэмжээг авч эхэллээ. Тодруулбал энэ гудамжинд худалдаа эрхлэгчид 3-р сарын ихэнх үеиг гэхэд нүүсэн байх ёстой хотын захиргаанаас шаардсан байна. Энэ нь хотын өнг үзэмж цаашлаад оршин суугчдын ая тухыг харсан шийдвэр гэж тайлбарлаж байна. Бангкок хотын нүүр царай дүр төрхийг үзэмжийг бодолцож үзэх хэрэгтэй. Бангкок хотын өнг төрх хууль дүрмж унтаа холбоотой хууль дүрэм журмыг мөрдөхгүй бол эмх замбраагүй байдал танхаарал үүснэ. Клон Том захын гудамжинд ундаа зардаг энэ хүнийг Монкол гэдэг. Тэрээр энд 30 гаруй жилийн турш ажиллаж байгаа юм. Гэхдээ одоо тэрээр эндээс нүүх ёстой болоод байгаа 3000 худалдаачны нэг болсон. Байршлаа солиж нүснээр түүний бизнес бүхэлдээ эрсдэлт орж байгааг нь. Энэ гудамжинд худалдаа хийдэг нэг худалдаач л гэхэд хамгийн багадаа эхнэр хүүхэд эсвэл нөхөр хүүхэд гэсэн 3 хүн дийжээдэг. Харин одоо эндээс нүүгээд бизнес нь дампуурчгүй хариуцлагыг нь хэн хүлээх вэ? Засгийн газар л хариуцлагыг нь хүлээх хэрэгтэй болно доо. Энд худалдаа эрхлэгч 3000 гаруй хүнд бүгдд нь ийм айдас байгаа. Гомь зардаг худалдаачин жүтингамын хэлж байгаагаар өдрийн цагаар гомь зархыг нь хоригласноор орлогын тийм хагас байхгүй болж хүүхдүүдийнхээ сургуулийн төлбөрийг ч төлж чадахгүй болсон гэнэ. Бангкок хотын оршин суугчдын гомдлын дагуу гар дээрээс худалдаа эрхлэгчдийг ийхүү нүүлгэн шилжүүлж байгаа гэж цагдаа нар хэлж байна. Гэхдээ энэ арга хэмжээ нь хотын гудамжинд худалдаа эрхэлж амьдралаа залгуулдаг эмзэг ядуу давхрагынханд хүнд цохилт байгаа гэж судлаачид хэлж байгаа юм. Энд гар дээрээ худалдаа эрхэлдэг байсан олон худалдаачид өөр тишээ нүүх ямарч бэлтгэлгүй байсан. Гудамж талбай гэдэг зөвхөн явган хүмүүст зориулсан биш, харин эндээс амьдралаа залгуулдаг бас тэр хүмүүст ч хамаатай шүү дээ. Бангкок хотын захиргааны мэдээлж байгаагаар албан ёсны зөвшөөрөлтөй 20,000 худалдаачин байгаа ч түүнээс олон тооны хүн зөвшөөрөлгүйгээр худалдаа эрхэлж байгааг нь. Бангкок хотын гудамж талбай зөвшөөрөлгүйгээр гар дээрээс худалдаа эрхэлдэг 400,000 хүн байгаа гэж 2000 оны судалгаанд дурдсан бөгөөд энэ тоо өдгөө улам нэмэгдсэн нь гарцаагүй юм.